Сайн бацхан уу? Надагчуудаа хайрт үгүй. Мэдчилгээ хөргөлтийн хамт олон маань ээлжид маш гоё цэцгийн баглаагаа гардуулахаар энэ цаг мөчид эрүүл мэндийн төвөөс та бүхэндээ шилхэн дугаараа төлөвлөж байна. Нарт хорвоод мэндэлсэн нандан сайхан өдрөнд төхөөж байгаа хайртай авга ихч баяр сайхандаа хэмээн хаяглаж Солонгос улсад суугаа дүү отхойгийнхан зүгээс илгээсэн маш гоё мэдчилгээгээр эгэлжирийн сүйлэгч бүсгүйг гинтийн бэлгээр баярлалцгаая. 우리 샤르난 참아이 옥승우도 이메 Саманта. Ажлын тавтай байна уу гэж? За, дүүн мэдчилгээ үргэлжлээс явж байгаа байхгүй юу? Танд хийцгэн удаа. Мэдчилгээ үргэлж маань үргэлжилж байна. Бид ээлжид шинэхэн дугаараа эгэлжирийн сайхан сүйлэгч бүсгүйтэй энэ цаг мөчид эхлүүлж баяр сайхан ихчигээ зарим хуралцсан ирээд байна. Юун төрөнд энэ өдрийн мэнд хүргэе. Ажил алба тавтай байна уу миний? Оо, тавтай. Бужигнсан олон ажил дунд баяраач санах завгүй л тунчиг завгүй байгаа болов уу гэж бодож байна. Эрүүлийг хамгаалах эгэлгүй их хөлсийг хоёргүй сэтгэлээр зүтгэж байгаа эрхэм сувилагч бүсгүй тань энэ өдрийн мэндийг хүргэхийн зэрэгцээ бас 5 дугаар сарын 1-ний дурсамжаасаа хуваалцаасаа гэж хүсэж байна. Өнөөдөр ямар өдөр вэ миний хч? Оо, ягч нөгөө 5 дугаар сарын дээр үед бол хөлмөртэй санааны нэгдэлтийн өдөр их баярын өдрөөс сонгоо чагсаал болдог байсан. Тэгээд их гоё өдөр байсан бага насны маань хүүхд төрсөн өдөр маань гоё л байдаг та. Хэлгүй яг хоо тэгээд эв санаа хөдөлмөрийн баяр, майн баяр гэл их гоё өдөр хорвоод мэндэлсэн байна. Шинэхэн сар эхлэж аз жаргалын наран мандсан энэ цаг мөчид аав ээжийнхээ галгууламтанд аз жаргал болж мэндэлсэн эрхэм баяр сайхан бүсгүй танд биднийг үзэн суугаа мянган малын ахчуудын нэрийн өмнөөс төрсөн өдрийн мэнд хүргье. Баярлалаа. Тань маань баяр дээр баяр нэмж маш гоё цэцгийн баглаа ирсэн байна. Яг одоо дүүгийнх нь гарт 99 ширхэг аз жаргалын сарнаа цэцэг байгаа. Тэгээд бас нэлийн асхолоос хаяглагдаж ирсэн болов ажил дээр ер нь ингээд гинтийн бэлэг явуулах хэрэгтэй хүн байгаа юу? Хоёулаа нэг таах гэдэг үзье. Асхолоос манай дүү ээж магадгүй бас манай Францтайгаа найз ээж магадгүй. Тэгээ бас манай хүүхдүүд ээж магадгүй гэж бодож байна. Тэгвэл миний хчээ энэ олон эргэлзээтэй асуултыг хоёулаа илүү тодорхой болох үүднээс эхлээд дүүгийнхаа хэлэх үгийг тончиг сайн сонсоосоо гэж дүүн хүсэж байна. Тэр цагт бэлэг хинээс ямар учиртай вэ гэдг нь тодорхой болох юм шүү. Ижи шиг минь намайг хайрлаж, өсгөж, хүмүүжүүлж, хүний орчлонд түшиж байдаг байсан. Эгэлжирийн атлаа эрхэм эгч минь таньда төрсөн өдрийн мэндийг хүргэж Солонгос улсаас дүүн мэдчлэн суунаа. Гаднаа зэмэлсэн ч дотгошоогоо дандаа л өмөлзөж байдаг. Газрын хаанаас ч дүүгэн түшээд зориод золгоод л авдаг. Нартад намайг түших нандан сайхан нэг тийм л ихч надад хорвоод цаягдсан юм аа. Намрын навч шиг гундаж байсан ч, намираа бороо шиг шаагж байсан ч, насан туршдаа намайг түшгээр нартад мэндэлсэн эрхэм хайртай эгч минь таньда ээдэ дүүн тунчиг талархаж явдаг юм шүү. Ахаас минь ургасан цэцэг химэн алтан дэлхийд намайг түшсэн учиртай удам заяагаан нэгтгэж өгтөх амьдралын минь зам мөрийг тэгшдэгсэн ухаан заяад сэтгэл төнөн эгч минь таньда төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргэж байна. Солонгос улс дүү отхоогийнхан зүгээс гисэн байна. За тэгээд их холоос ирсэн бэлэг байна шүү. Танд сэтгэл шингсэн сайхан бэлгийг өргөн барья. Минилэгчийн ухааныг нутгийн цагаан маан. За тэгээд ажиллаа хийгээд тун завгүй байхад нь тун гинтийн бэлэг байж чадсан болов гэж бодож байна. Одоо баярагч энэ бичлэгийг бас дүүн үзээд сууж байгаа Солонгосоос догтлон анаа яаж хүлээж авсан бол гэдэл их сонирхох болов сэтгэлээсээ хаалцсан. Түүтэй маш хайртай. Багаас нь ер нь тэгэл яг өөрийнхөө хүч өсгсөн дөө. Одоо охины ч гэсэн бас өсгсөн. Тэгээд дүү нартай хайртай. Миний дүү бол маш ухаантай тийм сайхан дүүтэйтэй би өргөлж бахарч явдаг шүү дүүгээ. Баярлалаа. Тэгээд хамгийн гол нь хаав минь дүү гэхдээ намайг төрснөөс өөрцөхгүй охин шигэн үргэлж ивэж хайрлаж байдагт ээдээ дүү нэг талархдаг юм гисэн шүү миний ихчээ. Ивэл хайрын дээд нь болсон эрхэм сайхан бүсгүй тань төрсөн өдрийн мэндийг дахин дэвшүүлээ. Сайхан баярлалаа. Халлэрэн туулдаг чиглээ хайраар зөөлөрдөг хорвоо шүү дээ. Хайрлан
амьдранда харанхуйг гүйсэн дүүтэлэмчэндээ